Тэгээд Наран цогт та Монгол банкны ерөнхийлөгч нэр дэвшиж байгаа юм байна. Тэгэхээр танаас нэг 5 асуулт асуухаар бол бэлтлээ. Тэгээд та эдийн засгийн ямар онол баримталдаг вэ? За, таны хувьд ажилгүйдэл чухал уу, инфляц чухал уу, эсвэл эдийн засгийн өсөлт чухал уу? Та энэ гурвыг яг 1 2 3 гэд эрмлээд хариулаад өгнө үү гэж хүсэж байна. За, дараагийн асуулт болохоор Монгол банкны хуримтлагдсан алдагдал өрөө 8 их 80 төгрөгт хүрчээд байгаа. Тэгээ сая бол оролцогч нараас асуусан асуултанд та хэлэхдээ бол энэ төрийн оролцоог би багасгана гэж бол хэлсэн. Тэр сүүлийн 6 жилийн хугацаанд бол лхагва сүрийн ерөнхийлөгч гэсэн энэ үгийг бол давтамжтайгаар хэлж исэн. Гэтэл бодит байдал дээр бол төрийн оролцоо их байсан. Тэр нь бол шуутхан хэлэхэд улсын их хурлын гишүүд, за тэгээ төр барьж байгаа Монгол Ардын намын намаас гаргасан одоо хөнгөлөлтөө зээлийн хөтөлбөрүүдийг санхүүжүүлэхэд Монгол банк одоо дэмжиж явсантай холбоотой энэ бол энэ төрийн оролцоо байсан нь бол үнэн. Тэгэхээр та одоо жишээ нь Монгол банкны ерөнхийлөгчөөр ажиллахдаа улс төрчдөөс гарч ирж байгаа засгийн газраас санаачилж байгаа ийм хөнгөлөлтөө зээлийн хөтөлбөрүүдийг дэмжиж явах уу? Тийм үгүй гэд хариулаад явчихарай. За, дараагийнх нь болохоор төрийн нөлөөллөөс гадна бол Монгол банкнд энэ банк бус байгууллагууд болон банкуд их нөлөөлдөг үү? Та энэ банк бус байгууллагууд болон банкуд дээр ямар бодлоготой ажиллах вэ? За, дөрөв дэх асуудалт бол валютын интервенцийн талаар та сая яриан дундаа дурдсан. Тэгэхээр Эрдэнэс таван толгой гээд одоо уул уурхай томоохон одоо валют олж ирдэг компаниуд маань шууд Монгол банк руу бол одоо валют олж нийлүүлж байгаа. Энэ нь өөрөө бол одоо та таны бодол хэрэгжүүлэх арга хэмжээн дээр бичсэн байна л да. Ханшийг хүчээр барих ус гэд оруулж өгсөн байна. Тэгэхээр одоо жишээ нь хамгийн их гол ханш орж ирж байгаа их усүр нь өөрөө энэ компаниудаас байгаа. Тэгэхээр энийг арилжааны банкудаар дамжуулдаг болох боломж байгаа юу? Та тэр талаар судалж үзсэн үү? За, дараагийнх нь бол статистикийн мэдээлэлээр бол эдийн засгийн өсөлт нэг 5-аас 7% байсан. Гэтэл мөнгөний тоо хэмжээ жилд бол 15-аас 20%-аар өссөн байгаа даа. Тэгэхээр та ийм хоёрын нийт мөнгөний нийлүүлэлтийг хэдээр өсгөх вэ? 2019 оноос өнөөдрийг хүртэл бол одоо 21 их 80 байсан бол 43 их 80 төгрөг болж ингэж нэмэгдчихэд байгаа. Тэр эдийн засгийн өсөлтөөсөө давсан мөнгөний нийлүүлэлттэй байгаад байгаа нь инфляцийг нэмэгдүүлээд байгаа. Та энэ дээр яг тоогоороо хэдээр хэдийн бодлого баримтлах вэ? Энэ асуултуудад хариулаад өгнө. За, Жаданби Бат-Эрдэнэ гишүүнийг нэмээ, асуулт асуухаар нэмээ. Нэр дэвшигчийн микрофоныг өгье. Шууд хариулна те. Тийм. Хариулт явъя. За, сэргүүн гишүүний асуултанд хариулъя. Эдийн засгийн онол ямар онол баримталдаггүй гэж. Ерөнхий би неоклассик онолыг баримталдаг. Энийг бол 100% одоо манайх шиг нээлттэй жижиг эдийн засгийн хувьд бол төрийн оролцоо бол тодорхой зөв оролцоог хангаж ажиллах ёстой. Тийм учраас нээлттэй чөлөөт эдийн засаг дээр төрийн оролцоог хангаж ажиллана гэсэн ажиллах ёстой гэсэн энэ онолыг бол дээр би өөрөө итгэл үнэмшилтэй байдаг. За, ажилгүйдэл, инфляц, эдийн засгийн өсөлтийг алины та одоо гол анхаарлаа тавих вэ гэсэн асуулт байсан. Тэгэхээр яг нь манай Төв банкны тухай хууль дээр бол яг манд нэг шууд мандат, өөрөөр хэлбэл инфляц, нөгөөх нь бол санхүүгийн доктортой байдлын санхүүгийн зах зээлийн доктортой байдлын гэж эдийн засгийн өсөлтийн доктортой байдал дэмжлэг үзүүлнэ гэсэн энэ хоёр мандат бол байж байгаа. Тэгэхээр яг би түрүүний хэлдэг богино хугацаанд бол бид нар энэ таны бас дараагийн асуултанд ч гарсан хөөсрөлтөөс бий болсон энэ тэлэлтийн хөөсийг буулгахад бол гарцаагүй бид нар инфляцийг барихаас өөр арга байхгүй. Тэгээ богино хугацаанд энэний дараа бид нар дунд хугацаанд бол эдийн засгийн доктортой өсөлтөө нэмэх чиглэлээр мөнгөний бодлого, төсөв мөнгөний бодлого ажиллана гэж. Тэгээд энэ бол дараагийн асуулт нь бол энэ хоримтлагдсан алдагдлыг та ярьсан. Хоримтлагдсан алдагдлын 67% нь би бас саяны бидний өмнөх одоо бодлогоудаас үүдэлтэй нэг үгээр хэлбэл алдааны төлбөрийг төлж байна гэсэн үг. Энэ зах зээл дээр үүссэн таны хэлж байгаа илүүдэл мөнгийг сорж авахын тулд Төв банк Төв банкны үнцаас татаж авч байгаа. Тэрийг тэрэндээ хүү төлж байгаа. Энэ нь Төв банкны алдагдлын 60%. Дээр нь нөгөө төсвийн болоод квази хагас төсвийн үйл ажиллагаатай холбогдуулаас бас Монгол банк тодорхой алдагдал үүсгэж байгаа. Дээр нь бас энэ үнцний өсөлт бууралтаас болоод манай онцлогоос бол голцоо бууралтаас болж энэ алдагдлын хүчлэлтээр бас үнцний алдагдал нэмэгдэж байна гэж ингэж харж байна. За, банкус банк болоод банкуудын нөлөөлөх байна гэдэг энэ дээр бас янз янзын юм бас их яригддаг. Тэгээ миний хувь хүнийхээ хувьд бол би аль нэг банкны хувьд ямар нэгэн хамаарал ерөөсөө байхгүй. Тэгэхээр энэ одоогор бол энэ нэгдүгээр энэ хоёрын хоорондын холбоо санхүүгийн гүйлгээ энэ харилцсан ашиг сонирхол бий болж гинүү гэдэг асуудлыг бол миний түрүү нөгөө олон улсын туршлага дээр нэгдсэн хяналт шалгалтын тогтолцоог манай зэл хэрэгжүүлэхгүй болохоор банк усын болохоор банкуд төв банкны хяналт шалгалттай бол банкуудыг энэ шалгадаг, санхүүгийн зохицуулах хороо нь болохоор очиж зөвхөн банк усуудаа шалгацдаг. Энэ хоёрын уялдаа орой харилцан хамаарал дээр юу бий болоод байгаа талаар жоохон сул завсар зай үүсээд байна гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол ер нь бол энэ нэгдсэн хяналт шалгалтын тогтолцоо ялангуяа зүүн өмнөд Азиудад нэлээд амжилттай явж байгаа. Энийг бол би одоо хэрэгжүүлэх ёстой юм байна гэж ингэж бодож байгаа. Та валютын юг асуусан, валютын арилжаа. Тэгэхээр яг энэ дээр бас би энэ ажлаа хийж явах үедээ бас засгийн газарт нэг удаа тогтоол оруулаад буцаасан. Өөрөөр хэлбэл санаа нь юу байсан бэ гэхлээр за энэ валютыг шууд төрийн өмчийн компаниудын 80% нь ингээд шууд төв банкнд тушаагаад ахаар бас энэ валютын зах зээл өөрөө хөгжихгүй байна. Монгол банк өөрөө ингээд бүх мөнгийг нийлүүлдэг, бүх валютыг нийлүүлдэг, энэ хэтэрхий их нөлөөтэй. Энийг бас муу үр дагаврнаас гарах магадлалтай. Тэгээ энээс болоод бас хардлага сардлага хэл ам бас ингэ яваад байгаа. Тэгэхээр энийг бол ямар тодорхой хэмжээнд либералч тодорхой хэмжээний арилжааны банкрууд руу зах зээлийн шумаар явуулдаг бол гэдэг бүр тогтоол би өөрөө санаачилж оруулаад энэ тогтоол бол батлагдаагүй. Энэ чиглэлд ер нь яг зүгээр энэ валютын дотоод арилжааныг захыг бий болгох зөвхөн ингээд төв банк банкуд хооронд явдаг энэ зүйлийг бол зайлшгүй либералчлах нь энэ олон улсын сайн туршлага мөн гэж ингэж үзэж байгаа. Энийг бол нэвтрүүлэх ёстой. Түрүүн нэмээд бол тэр хөрөнгийн захыг хөгжүүлэх дээр ч гэсэн төв банк. Төв банкны энэ 90 банкны санхүүгийн салбарт байгаа банкны одоо 90%-ийн тэгээд тэрийн төв банкнаас ингэж мөнгөний нийлүүлэлт болоо валютын нийлүүлэлтийг бүрэн хяналтанд авч байгаа тогтолцоо өөрөө бас тийм сайн тогтолцоо бас биш ээ. Энийг бол либералчилж өгөх ёстой гэж ингэж бодож байна. За, мөнгөний нийлүүлэлтийн хэмжээг та юу гэж бодож байна вэ? Би бас түрүүний зүйлийг хэлсэн. Мөнгөний нийлүүлэлтээр бол ер нь мөнгөний үнцний инфляцийг гол хөөрөгдөх жингийн хувьд бол энэ төсвийн тэлэлт нь өөрөө болвол нөө буцааж татагд зах зээлээс мөнгө нь татагддаггүй учраас энэ дээр бол бид нар бас илүү анхаарч өгөх ёстой. Нөгөө талдаа мөнгөний бодлохоор 20 гаруй хувиар нэмэгдэж байгаа нь өөрөө хэдийгээр зээл болоод буцаж мөнгөний зах зээлээс татагддаг мөнгө ч гэсэн энэ өөрөө бас зохих төвшөнд явж өгөх ёстой. Ингэж ээж нөө хөөсрөлт нь багасах ёстой. Би түрүү хэлсэн урьдчил би зүгээр хувийн энэ дээр санхүүгийн модельтэй нэлээд нарийн тооцоо гаргах ёстой. Хамаагүй шууд одоо чэйжээрээ тийм юм гэж хэлэхэд бас хүндрэлтэй. Зүгээр хувь хүнийхээ тооцоогоор нэг 15% хувийн өсөлт явж ивэл хэвийн одоогийн одоо өсөлттэйгээ бол зөв уялдах юм болов уу гэсэн ийм л бодолтой байна.